гороо тэр нилийн ажиллаж нилийн бас боломжгүй болох хэрэгтэй юм болов уу гэж бодоод байна. Жохон боломжууд бол байна. Эц чи үндсэн хуулиараа иргэд чинь эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах одоо суур эрхтэй гэдэг үндсэн хуулийн заалттай. Ингээ 3 4 жил хяналт тавихгүй болох юм бол энэ иргэдийн аюулгүй эрүүл орчинд ажиллаж амьдрах амь нас нь одоо бас баталгаатай одоо байх гэсэн үндсэн хуулийн суур одоо зарчим алдагдах үедээ гэж би бас жоохон боломжтой бол байх. Яг хөө тэр бизнес эрхлэгчдийг дэмжих гэдэг нь зөв байх. Тэр бүртгэлтэй холбоотой зөвшөөрөлтэй холбоотой юмнууд гэж яахан боломжгүй олгох. Тэрний чирэгдлийг одоо бас яахан өөрчлөхийг үе үе дэмжиж байна. Нөгөө талдаа төрийн хяналт шалгалтын байгууллагууд араараасаа давхарцсан шалгалт одоо хийдгийг засгийн газар дээр яриад юм уу ерөнхийдөө тэр нэг давхардуулахгүйгээр байх хяналт одоо хийх энэ одоо нөхцөл боломжийг нь хангаад өгч хэвстэй байна. Гол нь одоо энэ ялангуяа энэ иргэдийн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ах уу стандарт чанартай холбоотой технологийн хяналтыг бол бид эзэнгүй хяналтгүй орхиж болохгүй. Ялангуяа энэ барилгын материалууд нуулуурхаан одоо салбар байна. Хүний амьнас эрүүл мэндэд одоо хортой бодис хэрэгэлдэг, байгаль орчинд хортой одоо бас бодис одоо хэрэгэлдэг энэ одоо аж ахуйн байгууллагуудад тавих ялангуяа тэр технологийн хяналтыг бол бид бол орхитуулж болохгүй гэж л бодож байна. Тэр иргэдийн амьнас эрүүл аюулгүй орчин байгаль орчинд одоо бас шууд болон шууд усаар хохирол учруулсан болов шалгалт хийх юм байна л да. Шалгалт хийснийхэн дараагаар тэр нь зөвлөн тослох шинжтэй байх юм байна. Осол аваар гарсны дараагаар зөвлөн тослох шалгалт хийх биш. Харин осол аваар гарахаас урьдчилж зөвлөн тослох шалгалтуудаа бас технологийн хяналтыг бол хийдэг байх хэвээр. Тэгвэл энэ чинь тэг хүний ит одоо хөрөнгөөр хохирол яах юм? Хэн хариуцлах вэ гэх юм? Амьнасаараа хохирол хэн хариуцлах вэ гэх юм? Эрүүл мэндийн хохирлын хариуцлах үл хэ. Сүүлд нь наадах чинь технологийн хяналтаа энэ төрийн байгууллага төр тавиагүй нэгэд өрсөн сэргэлт гарах хэмжээ аваагүй төр буруутай гэдэг асуудал яригдвал одоо яах вэ гэдэг. Ийм одоо асуудлууд бол байна. Тийм учраас бол энийг нэлээсээ ярьж ийж нэлий одоо өөрчилж одоо гаргахгүй бол яг энэ чигээр явах юм бол 4 жилэр нэг 3 жил шихуул нэг дөрөнгөө тоглох нь л дээ. Ингэж одоо хит одоо савтгаруулж болохгүй баха. Би одоо энийг ажлын хэсгээс тодорхойлмар бол байна. Технологийн хяналт гэх чимийг бол орхитуулж болохгүй шүү дээ. Хөдөлмөр аюулгүй байдлын холбоотой асуудал. Чанарын асуудал, стандартын асуудал орхитуулж болохгүй шүү дээ. Тэгээ энийг орхитуулсанаас бол сүйд нь амьнасаараа эрүүл мэндээр ид төрөнгөөр иргэн хохирвол одоо тэгээ хэн хариуцлах үл их. Явж иж эн чинь тэгээ сүйд нь төрдөрөл ирнэ шүү дээ. Тэгээ давхарцсан одоо хяналтуудаа цэгцлэхэн зүйтэй. Бүртгэл зөвшөөрлөө цэгцлэхэн зүйтэй. Ялангуяа технологийн одоо хяналтыг бол бий бол орхитуулж болохгүй л гэж бодож байна. Үндсэн хуулиар иргэдэд чинь эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах амь нас нь одоо баталгаа тавих суур эрхтэй шүү дээ. Тэгээ явж байгаа чинь үндсэн хуулийнх энэ иргэнийх энэ суур эрхийг одоо зөрчих юм руу би төр өөр орчуулод яах. Тэр зөвлөн осол аваар гарсны дараа зөвлөн туслана гэж одоо тэгж болохгүй шүү дээ. Осол аваар гарахаас нь өмнө харин одоо тэр зөвлөн тусалдаг байх. Осол аваар гарсан бол одоо тэр хариуцлага тооцдог одоо байх. Ийм одоо чиглэлээр явахгүй болохгүй. Тийм учраас энийг нэлээд хэрвээ дэмжих юм бол нэлээд ярьж яаж гарах шаардлагатай байха. Энд дээр одоо ажлын хэсэгт юу гэж үзэж. Баасан дорч 82, Баргуугийн баасан дорч. За, чин зөрг гүшүүний асуултанд хариулъя. За энэ хуулийг боловсруулах өргөн мэдүүлэх болсон нэг үндс шаардлага нь яалтч вэ? Нөгөө төрийн давхарцсан олон хяналт шалгалтууд байгаа юм л та. Энэ давхартал нь өөрө 3 хүчин зүйлээс яг шалтгаалж байгаа. Нэгдүгээр нь энэ төрийн байгууллагын давхартал. Нийтдээ одоо засгийн газрын ялангуяа анхан шатанд үйлчлэх зүйлээ агентлагуудын давхартал байгаа. Жишээлбэл ашигт малмлын нөөц ашигласны төлбөрийг мэрэгжлийн хяналтын эрхийн газар хяндаг, татварын эрхийн газар хяндаг. За ингээд дараа нь байгаль орчин дээр За дараа нь ингээд хүнс мал эмнэлэг дээр хүнсний салбар дээр хүнсний аюулгүй байдал дээр мал эмнэлгийн ерхий газар гэдэг байна. Мал эмнэлгийн ерхий газар давхар хяндаг, төлгөө боловсруулдаг, мэрэгжлийн ял боловсруулдаг. За аж ахуйн нэгжүүдийн нийгмийн даатгалын төлөлт, сангийн бүрдүүлэлт, зарцуулалтад нийгмийн даатгалын ерхий газрын байцаагч нар 1000 байцаагч хяналт өгдөг. Мэрэгжлийн ерхий газрын байцаагч нар давхар ахаад очиод хяналт өгдөг. Тэгэхээр энэ давхардлыг нэгт одоо ингэж төрийн байгууллагын давхардлыг арилгах.
хоёрт нь хууль эрх зүйн орсноор хуулиар хүлээлгэсэн одоо агентлагуудад мэрэгжлийн ялтай байгууллагууд гэсэн энэ давхардлыг айлах. Энэ нэг үндслэл байгаа. За гуравт нь мэрэгжлийн ялтай байгууллага өөрөө дотроо бас давхардлууд байгаа юм бол бас байгаа. Бүтэд зохион байгуулалтын дүүргүүд дээр нэг хяналт явдаг, дараа нь тэр хяналт дээр нийслэлээс очдог, ерхий газар очдог ийм практик тохиолдлууд байгаа юм бол байгаа. Тэгэхээр энэ давхардлууд байгаа юм. За технологийн ялт бол чин зөрг шин үнэхээр чухлаа. Энтэй бол би тантай санал нэг байна. Ялангуяа өндөр түвшний технологийн нийгмийн нийтийн коммерсын технологийн үйлдвэрлэлд хийдэг хяналтууд бол чухал. А гэхдээ энэ хуулийн зүйл үйл баримтлал юу гарч ичэн гэхээр мэрэгжлийн хяналтын байгууллага төрийн хяналт өөрөө жоохон энэ олон улстайхаа юутай нийцүүлээд энэ юугаа жоохон өөрчлөе, зарчмаа хандлагаа жоохон өөрчлөе. Илүү тийм хяналт шалгалтаас илүү төлгөөд бус хяналт шалгалтаа хий, танал судалгаа хий, урьдчилсан хяналт шалгалтаа эрсэлтээр суулгаад хийя. Ингээд өрсөн хяналт шалгалт дээр эрсэлтээр суулгаар хийгээд эннийхэн үндсэн дээр байнгын тийм сургалт хамтын сургалт зөвлөн туслах үйлчилгээг илүү хийдэг болё. А мэдээж энэ эрсдэл өндөртөө дээр тэр урьдсан сэргийлэх дээр эрсдэл өндөртөө дээр эрслээс үндслээд одоо урьдсан сэргийлэх хян шалгалтаа явуулах боломж нь бол мэрэгжлийн ялтын ерхий газар байгаа маа. А ганцхан юу гэж хэлэх гээд байх юм чөлөө зах зээлийнхээ эдийн засгийн нөхцөл бизнес эрхлэгчтэй одоо дэмжи энэ хүрээндээ тэдний одоо бизнес эрх одоо нийтийн өмнө хүлээсэн үүргийг нь илүү ухамсарлуулъя, ойлгуулъя. А тэр бизнес эрхлэгчт маань өөрсдөө одоо юм яс зүйтэй бай, хариуцлагатай байя. А төрийн байгууллага илүү тэр олон талын бизнесийн үйл ажиллагааг хян зохицуулах тэр хандлагаасаа илүү арай өөрчлөе. Дандаа тэр хян шалгалтын үйл ажиллагаанаас илүү өргөн зэргэлдэг зөвлөн тусдаг чиг хандлага руу орёо л гэсэн зүйлийг бол энэ хуулийн зүйлээр зохицуулах гэдэг юм аа. За, садмын шин зэрэг шүү. Нэг минут тодруулчихсан. Яг тайлбараас харахаар бол босгол юм шиг л байна л да. Хуулийн дээр ч юм уу тийж өчгдөхгүй бичгдэх гэж байгаа юм л да. Хамгийн гол нь иргэдийн амьнас эрүүл аюулгүй байдал чинь маш чухал шүү дээ. Тэгэхээр тэр технологийн хяналтыг бол алдагдуулж болохгүй. Энэ чинь үндсэн хуулиар одоо олгогдсон үний одоо суур ирэх шүү дээ. Үндсэн хуулиар олгогдсон суур ирэх ингээд төр хаачих одоо болохгүй. Хоёр дахь нь зөвлөн туслах асуудлыг та нар осол аваар гарсны дараагаас зөвлөн туслах шинжтэй байна гэдэг нь хууль дээр бичиж дээ шүү дээ. Наас нь толгоо нь одоо уруугаар харчихэд байна. Тэгэхээр тэр зөвлөн туслах ялангуяа тэр хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ах уу, чанар стандарттай холбогдсон зөвлөн туслах тэр одоо үйлчлэгээ бол байна гэдэг нь тодорхой хэлчих хэрэгтэй байна. Та нар бол хууд осол аваар гарсны дараагаар зөвлөн туслах үйлчлэгээ үйлчлэгээ үзүүлнэ гэдэг толгоогоо тоошо уруу гарчээд байна шүү дээ. Тийм учраас хөдөлмөр аюулгүйд эрүүл ахуй чанар стандарт болгосон технологийн хяналт бол байна. За санал юм да. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Даваа Жанцангийн сарын гэрлийн урилгаар хан уул дүүргийн иргэдийн төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэндээ ажлын амжилт, эрүүлэг, сайн сайхныг улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс хүсэрёо. За одоо цэндийн мөнх хөргөл гишүүн асуулт сунаа. За баярлалаа. Бизнесүүдийг дарамтгүй болгохыг дэмжиж байгаа маа. Тэрдсмөө одоо энэ ковид хэцүү үед. Тэмч учраас бид нэр энэ улсын хурал тогтоол батлаад зарим төрлийн төрийн хяналт шалгалтын үйл ажиллагааг зогсоох гэсэн үүрэг даалгаврыг хуулийн төсөл засгийн газарт оруулж ирэхийг засгийн газарт үүрэг болгосон л доо. Тэгвэл арай ч ингэж бид нар үүрэг болгоогүй л дээ. Нэгдүгээрт явж явж байж тээ төлөвлөгөөт шалгалт чинь бизнесүүдэд хамгийн дарамт багтаа нь багхгүй юу? Мэргэжлийн хяналтын байгууллага чинь салбар салбараар нь үйл ажиллагааныхын чиглэлээр нь компаниар нь ангилж байгаа. За энэ бол хамгийн эрсдэлтэй юм а. Шинэ одоо юу гэдэг хими хорт бодистой ажилдаг үйлдвэр ахын бол энэ эрсдэлтэй гэж үзээд тэрийг төлгөөч шалгалтуудаа хийж явах хэрэгтэй байхгүй юу? А нөгөө компани ч гэсэн төлгөөч шалгалт ирнэ гэж мэдээд үйл ажиллагаагаа цэгцэлж явах хэрэгтэй, зөвлөгөөг авчих хэрэгтэй. А явж явж хамгийн дарамттай юм чинь энэ мэдээл гомдлоор хин юм бүмэд одоо нэг гомдол гаргачихлаэр талтлаас орж ирээд шалгаад тэр чин дарамт болоод байгаа байхгүй юу? Тэрийг арилгахгүй бизнесүүдэд хамгийн хэрэгтэй байж магадгүй юм нь болчихгүй дээ шүү дээ. Тэгээ дарамтч багсгасан юм байхгүй. Төлгөөт хяналттай шалгалтаа бүр байхгүй болгочоод ингээ хүнд байдалд оруулчихдаг юм аа. Хоёрдугаарт энэ гишүүд зөв хэлээд байгаа байхгүй. Энэ төвшин гишүүн түрүүн зөв хэллээ шүү дээ. Ийм хууль гаргахгүйгээр баасан дорж дарга шатар сайттай төлөвлөгөөд
хяналт шалгалтаар цөөлчөөчтэй. Хууль гарахгүй ирэх нь байж байгаа байхгүй юу? Чин сэргэлтийн бодлого дээр чинь ийм салбараар нь ангилаад өгөөч ээ. Энийгээ бүтэн болчих, энийгээ хийгээч ээ гэж салбараар нь ангил гэсэн болохоос биш, бүгдийг нь хайргаа хайчих гэж хэлээгүй байхгүй юу? Тэгээ эн чин гол юм чинь биш үү? Одоо Дембатар сайд ингэж ах. Тэгэл тэр аж ахуй нэг жил хариуцлага хүлээгээд иргэд тохирчул, ам нас эрүүл мэндэрийн хохирчул, тэр аж ахуй нэг жил хүлээнэ гэд. Мэдээж аж ахуй нэгч хүлээнэ л дээ. Аж ахуй нэгч хүлээнэ. А гэхдээ төр бас хариуцлага хүлээнэ. Ягаад гэвэл нөгөө хохирцсан иргэн чи хэлсэн шүү дээ. Энийг та нар ийм эрсдэлтэйг нь мэдсээр ээж шалгаад чиглүүлээд эрслээс урьдчилан сэргийлж явах хэрэгтэй байсан ажлаа та нар 3 жил хийгээгүйгээс болоод би хохирчлоо гэдэг тэхэд төр ямар нэгэн байдлаар хариуцлага хүлээж л таарна шүү дээ. Тэгэд нь шүү дээ энэ хуулийн төсөл дээр санал онл хэлэн шүү дээ. Бүгдийн засгийн газраас орж ирлээ гэвэл бүгдийн дэмжиж тахгүй шүү дээ. Буруу гэж үзвэл гişүүд буруу гэж л хэлнэ шүү дээ. А засгийн газрын оруулж ирсэн хуулийн төслийг эсэргүүцээд энэ засгийн эсрэг үйл ажиллагаа явуулаад байна гэж ойлгож болохгүй шүү дээ Дембатар сайдаа. Бид нар чинь бүгдээрээ л энэ ажлыг зөв хийхэд төлөвлөж явж шүү дээ.